Сайн хариултыг авч өгнө. За, төсвийн өрөөний мэдээллийг бид нэр 2023 оныхыг 22 оны 5 сарын 27-нд баталсан. Энэ бол уг нь бол за засгийн газар орлогоо энэ хэмжээнд, зарлагаа энэ хэмжээнд, алдагдлаа энэ хэмжээнээс илүү гарахгүй, өрөө энэ хэмжээнээс илүү гарахгүй 4 сарын хооронд төсвөө хийгээд 10 сарын 1-нд улсын хуралд өргөн бариараа гэсэн нэг бодлын уг нь бол үүрэг даалгавар өгч байгаа юм. Тэгээд хим хэмжээг нь заагаад өгчөж байгаа юм. Тэгээд одоо нэлээд хонууд нь өөрчлөгдөж орж ирсэн байна л да. Орлого 1.6 их найдаар нэмэгдсэн байна. Тэгэхээр тухайн үед 5 сарын нөхцөл байдал одоо хоёрын хооронд ямар том өөрчлөлт ороод 1.7 орчим их найдаар орлого өснө гэж нэмэгдүүлж орж ирсэн юм бэ? За төсвийн зарлага бас нэмэгдэж орж иржээ. 1.2, 1.3 орчим их найдаар. За энэ дээр ямар одоо хууль эрх зүйн байдг юм уу? Ямар томоохон 2023 онд санхүүжүүлэх гэж нэмэгдэж оруулж ирж байгаа юм бэ? За мөн өрийн хэмжээ 1 их найд орчмоор нэмэгдсэн байна. Засгийн газрын өрийн нийт хэмжээ 34.4 их найдыг нэмж орж ирсэн байна. Энүүн дээр 35 болгож оруулж ирсэн байна. Тэгэхээр энүүнийг бас одоо ямар өрийн баталгаа гаргах гэж байгаа юм уу? Одоо иргэдээс жишээлбэл над руу ирж байгаа мессеж нь хөгжлийн банкны асуудал дээр дахид засгийн газрын баталгаа гаргаж эсвэл бонд гаргаж санхүүжүүлэх гэж гэдэг дээр маш бухимдалтай байлаа. Тэгэхээр энэ үр яагаад 1 их найдаар нэмэгдсэн юм бэ? За хүүхдийн мөнгийг нийгмийн халамж болгож үзэж байгаа учраас гээд миний ойлгосноор бараг 1.2 их найд орчим төгрөг болгож нэмэгдэж байгаа юм байна. За тэгснээ 2024 оноос бол энэ хүүхдийн мөнгийг буцаад хуучин шигээ олгоно гэж байгаа юм уу? Төсвийн төсөөлөл төр 24 оныхтар 570 тэрэм төгрөг болгсон байна. 1.4 их найдаага буцаад хасцсан байна. Тэгэхээр энэ бас юу гэсэн үг юм бэ? Бид нэг дунд хугацаанд ингээд төлөвлөн гэдэг улс орны хаос нэг эдийн засгийг дунд хугацаанд харъя гэж байгаа нь зөв зүйтэй байх. Гэхдээ дунд хугацааны маань төлөвлөлт 4 сарын хугацаатай өөрчлөлтөд байвал одоо энэ бол дунд хугацааны юм шүү дээ. Богино хугацааны удирдлын шин чанартай өөрчлөлт болж харагдаад байна л да. За ковидын нөхцөл байдал энэ дайн байлдааны нөхцөл байдлаас болоод олон улсын дэлхийн банк валютын сангаас ахуулал өөрснөө ч гэсэн тоомоогоо өөрчилж байгаа шиг байна. Тэрийг л ойлгож байна. Гэхдээ тоонуудаа өөрчлөлтөө сайжруулах шиг муутгаж өөрчлөлтөл шүү дээ. Тэгэхээр би харин энэ орлого нэмэгдээд нэгэ таагаад манай зарлага бас нэмэгдээд халамж маань ч гэсэн бас ингэж нэмэгдэж орж ирээд байгааг тодруулж асуух гээ. За тодорхой асуултууд асуулаа. Найд дээр хамбатар харуул. За болгоомжтой гүшүүн асуултанд хариул. За яг үнэхээр 4 сард бид нэр төсөөрөний мэдээлэл боловсруулж авах үеийн нөхцөл байдлаас өнөөгийн нөхцөл байдал сайжирсан. Бид өөрөөр хэлэх юм бол оны эхний 3 сард экспортоо бид нар сэргээж чадахгүй маш хүнд байдалд байсан. Тухайн үед бол бид нар экспортыг сэргээж чадна гэхэд бол яг үнэндээ бол 100% итгэл бол байгаагүй. Хятадын тэг ковид бодлого бол маш хүчтэй явсан. За бид эхний 3 сар дээр бол экспорт үнэхээр маш хүнд явсан. Өдөрт бид нэр 100 гар машин гарч ирсэн. Бараг зарим өдөр бол машин гарахгүй. Хятад талдаа маш хатуу хөл хориотой байсан. Ийм учраас бид бол энэ аюун дээр орлого талдаа бол яг төсвөрийн мэдээлэл боловсруулж байгаа үед маш болгоомжтой хамтсан. За өнөөдрийн төвшөнд бол бид экспортыг бол ялангуяа нүүрсний экспортыг сэргээж чадсан. Бид өдөрт 1500 машин буюу 200 мянган тонн нүүрс одоо дунджаар өдөрт гаргаж байна. Энэ маань бол өөрөөр хэлэх юм бол бид баг ковидын өмнөх нөхцөл дээр ингээд бол нүүрсний экспортыг хүргэж чадсан нь бол бидний хувьд том амжилт байсан. Энэтэй холбогдуулаад бид бол орлогыг бол нэмэгдүүлж бол орж ирсэн. Ирэхч бол бид 36 сая тонн нүүрс бол хамгийн багадаа бол экспортлог бол бүрэн болцоотой байна гэдэгтээ бид бол ингээд орлогыг бол нэмэгдүүлж орж ирсэн байгаа. За зарлаг талдаа бол бид 2022 оны төвшөнд бол урсгал зардлыг бол бид нар барихыг хичээсэн. А нөгөө талдаа бид нар хүн амын тооны өсөлт бол статистик тоотой холбоотой улсын хурлаар батлагдсан шийдвэртэй холбоотой бид нар заашгүй 1.5 тэрбум төгрөгөөр бол урсгал зардлыг бол нэмэгдүүлж их найдаар нэмэгдүүлэх зөв аргагүй юм боломж бол байгаагүй учраас урсгал зардлыг бол нэмэгдүүлж орж ирсэн. Ирэх жил бид бол шинэ хөрөнгө оруулалт байхгүй гэдэг ийм байдлаар бол зөвнөдөө бол тооцож орж ирсэн. За өрийн хувьд бол бидний шин сэргэлтийн бодлогод бол тусгасан 1 тэрбум доллар хүртэл засгийн газар өрийн баталгаа гаргах тооцоог бол бид өрийн тооцоонд бол оруулсан. Гэхдээ энийг бол тухай бүрд нь бол улсын хурлаас бол бид нар зөвшөөрлөө аваад энэнийг хэрэгжүүлнэ гэдэг ийм байдлаар бол
нэмэгд болж болж орж ирсэн байгаа. Улхантай яг шүү. Нэг минут үгээ асуултаа тодруулъя. За хүмүүс ирэх жил доллар хэд хүрэх вэ гэж маш их асууж байна. Тэгэхээр 2023 онд долларыг таа охин хэд гэж тооцож авсан бэ? Нэгдүгээр дотоодын нэг төтөлтөнөө бас хэд гэж тооцож авсан бэ? 5 сарын 27-нд харьцуулахад нэмэгдүүлж оруулж ирсэн үү? За дээрэс нь 23 оноос зардал нэмэгдүүлэх ямар хууль шинээр үйлчилж эхэлж байна вэ? Зардал нэмэгдүүлэх бүр нэлээ үр дагавартай хуулиуд хэрэгжилтүүд заримдаа байдаг ч зарим жилүүдэд тийм ямар хууль байна вэ? За найд дээр гүцээж харуулъя. За бид бол төсвүүдээр бол төсвийн төсөв боловсруулахтаа бол бид нэр тооцооллын ханш гэдэг юм бол бид гаргаж ирж бол тооцож байгаа. Энийг бол тооцохдоо бид нэр тухайн үед яг төсөв боловсруулаад өргөн барих үеийн ханшаар бол ханшийг бол тооцоололтоо авч бол ингэж бол авч ашигладаг байгаа. За энэ дээр яг оо юун дээр эдийн засгийн хөгжлийн ам нэмж бол тайлбар хэлэх баха гэж байна. За бид нэр гарцаагүй зайлшгүй нэмэгдүүлэх шийдвэр гэдэг дээр хөдөлмөрийн үсэд доод хэмжээг нэмэгдүүлсэнтэй холбоотойгоор зардал бол нэгт нэмэгдэж байна. Хүнсний хангамж аюулгүй байдлын талаар авахарах хэмжээний улсын гурлын тогтоол байгаа. Энтэй холбоотой 230 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Мөн төрийн албан албаа хаагчдын цалин нэмэгдүүлэхтэй холбоотойгоор бол нэмэгдэн мөн улсын гурлаар нөгөө 2 сар батлагдсан нөгөө тэтгэврийг нэмэгдүүлсэнтэй холбоотойгоор бол энэ за 81 дээр нэмж харуулах уу? Тэр доллар Америк долларын ханш яг хэдээр төсөөлсөн юм бэ? Чин ингийн л асуулт шүү дээ. Байж байгаа шүү. Тэрийг харуулж шүү. Дээр нь эрхчил одоо төсөвт зардал нэмэгдүүлэхээр одоо хэрэгжиж байгаа хуйлууд ямар ямар хуйлууд байна гэдэг нэр усаар нь гүцээ гэтэлж. Тэр хууль. За болгомтой их шинэ асуулт хариулъя. Ер нь яг хуу сүүлийн жилүүдэд төсөв өргөн барихтаа бол төсөв өргөн барих өдрийн ханшаар долларыг ер нь тооцож явах нь арай бодтой гэж үзсэн. 10 сарын 1-нд бол 3344 байсан. Тэг энэ өрийн үйлчлэгээ нэмэгдэж байгаа ч гэсэн долларын ханш нэмэгдсэнтэй бас холбоотой. За та эрэгчлэл ямар баах вэ гэдэг юм асуусан. Тэг эрэгчлийн хувьд бол бид хэд мэдээж хэрэг энэ долларын ханш бол улсын гадаад хөлөөтийн албан нөөц төлбөрийн тэнцэлтэй л шууд уялдаад байгаа. Тэгэхээр засгийн газраас ямар арга хэмжээ авах гэхээр өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар бол бид нар энэ экспортын бодит мөнгө орлого нэмэгдүүлэх төр нэлээд бодтой арга хэмжээнүүд аваад ялангуяа төрийн өмчит компаниудад бол энэ ачилт экспортынхоо зохицуултыг уян хатан байдлаар зохицуулаад валютын орлогыг бодтойгоор нэмэгдүүлэх юм. За, Улсын хурлын гишүүн жигчтэн Батжаргал